эхний асуултаа цагаатаа хаан тулсын талаар асуултуудаа асууя. За цагаатаа гэж хувь хүнийхэн талаар судар бичигт тэмдэглэж үлдсэн зүйл байдгүй. Чингис хааны 2 дугаар хүү цагаатаа зарим сурвалжтай их ойргон хөнгөн хүн гэсэн байдаг. Зарим сурвалж бичигт болохоор их зарчимч хүн гэж тэмдэглэж үлдсэн байдаг. Цагаатаа гэж хэм байваа. Цагаатаа ягаад их хаан болж чадаагүй талаар та яриач. За тэгэхээр бол ерөнхийдөө энэ цагаатаа хааны талаар бол яг нуус товчон дээр цагаатаа нарийн авирт буюу гэж ингэж нэг хэлсэн тодорхойлт байдаг. За мөн үүнээс гадна бол нуус товчон дээр нэг Чингис хааны дараах хааныг хэнийг тодруулах уу гэдэг асуудал дээр хоролдоо дээр цагаатаа зүч хоёр хоорондоо нэг маргалтсан. Энэ маргаан дээр бол яг цагаатаа ерөнхийдөө эхлүүлсэн мэт ийм байдлаас үүдээд бол яг хөнгөн овиргон гэдэг нь бол хвчлэн яг нэг үе судлаачид бас тэгж дүгнсэн. Гэхдээ яг түүхийн судлаач гэхээс илүүгээр тэгээд тэр нэг имиж нь түүхчдэд бас нэг тэгээд үлдсэн. Тэгээд дээр нь бас утга зохиол одоо киноч гэдэг юм уу энэ юмнууд дээр бас энэ байдлаараа ингээд явцсан юм байдаг л да. Яс юм дээр бол цагаатаа хаан бол их тийм зарчимч маш зарчимч юм хүн байсан гэж өгүүлдэг. За энэ дээр бол одоо тухайлбал цагаатаан тухайд одоо тэр перс сурвалжууд дээр хөвчлэн яг хамгийн бодит мэдээллүүдийг бол үлдээсэн байдаг. Гэтэ энэ бол нуус товчоо яаж байгаа хэрэг биш л дээ. Энэ Монголын нуус товчоон дээр бол яг тэр ордон доторх болж байгаа их нарийн үйл явдлуудыг өгүүлж байгаагаар юм онцлогтой. Одоо жишээ нь нуус товчоон дээр л тэгж тусснаас биш миний бодлоор бусад хүмүүсийн нарийн үйл явцуудыг бол тийм бас өчнөл бичиж үлдээсэн байдаг нуус товчоон дээр. Одоо тухайлбал Чингис хааны хүүхэд байхад нь нохооноос амьтгаач гэдэг юм тийм. За гихчлэн за мөн одоо Чингис хаан тэр хаан ширээ залгасан хойно хүртэл төв тэнгэртэй болсон тэр зөрчил дээр тийм гэрт нь орж ирээд хонготны 7 хөвгүүд те гэрт нь орж ирээд ингээд Чингис хааны дүүнертэй муудалцж байгаа те энэ үйл явц энэ дээр бас нэг талаас харуулж Чингис хаан бас нэлээд сандарсан ч байдалч гэдэг юм уу ийм байдлыг бол харуулж энэ учраас нуус товчоо Монголын нуус товч өөрөө яг тэр нарийн бодит те энэ зүйлүүдийг бол өгүүлж байгаа. За тэгэхээр бол яг энэ дээр тэр цагаатаа тухайд энэ хоёр өгүүлэмж нэгдүгээрт нарийн авирт буюу хоёрдугаарт тэр зүч хаантай зүч хантай маргалдсан энэ маргаанаас болж ингэж ийм ойлголт бол үлдчихэж байгаа. Гэхдээ Чингис хаан бол тал төгсгийн өмнө бол дөрвөн хүмүүндээ төрийн хэрэг одоо энэ эрхлэх ажлуудыг хуваарлж өгсөн ийм мэдээг бол ихэнх сурвалжууд дээр өгүүлдэг. За энэ дээр бол одоо зүч бол авийн хэргийг, цагаатаа хуулийн хэргийг, өгөөдөө хаан бол өршөөлтэй учраас одоо төрийн хэргийг тулуй цэргийн хэргийг үлдээлээ гэж. За тэгэхээр энэ дэр яагаад өөрөө Чингис хаан зүгээр шууд цохроор ингээд ядсан биш хүн хүнд нь тааруулж онцлогтон тааруулж ингэж үлдээсэн байна. Энэ дэр бол одоо цагаатаа хамгийн одоо тэг яс зарчимч энэ байдал учраас хэн хууль ёсыг эрхэмлэн ясаа ба ёсун гэдгийг эрхэмлэн тэр хүн бол цагаатаа даг гэж. Тэгэхээр ясаа гэдэг маань бол нэг засаг хуулиа хэлээд ёсун гэдэг маань ардын хэв хууль ч юм уу тийм ёс гэж одоо монгол үгэнд байна шүү дээ. Энэ зүйлүүдийг л хэлж байгаа. За тэгэхээр бол цагаатаа энэ бол тэр их засаг хуулийг хэрэгжүүлэх тал дээр ялангуяа эцгийгээ нас барсан хойно бол одоо тэр өгөөдөө хаанд бол тусалж төрийн хэрэгт оролцохдоо тэр хууль сахиулах энэ явдлыг бол одоо өөр дээр авч үлдсэн байдаг л хэрэгжүүлсэн. Одоо тухайлбал цагаатаа хаан өөрийн хэлж байгаа их засаг хуулиас ерөөсөө жууны дээр хэлж байгаа толгоон үсний ширхэг төдийч одоо тэгж гажиж үзээгүй хүн амьдрал та гэж энэ үгийг бол хоёр хүнд хэлсэн байдаг л гэж үгээд. Нэг нь цагаатаа хаан нөгөөх нь сорхогтааны хатан толгойн хатан хоёрт хэлсэн байдаг. За тэгэхээр цагаатаа манай их засаг хуулийг одоо ингэж өөрчлөх гэнэ сахиулах энэ ажлыг бол маш сайн одоо хийж гүйцэтгсэн байдаг. Их засаг хууль бол мэдээж нүүдлийн амьдралд одоо ингэж илүү дасан зохицсон учраас суурин иргэдэд бас хэрэгжүүлэхэд
бас зарим ард түмний онцгой ёс заншлаас шалтгаалаад бас асуудал тулгарч байсан. За энэ тухайлбал нөгөө мусульман иргэдийн одоо бид нар чи халаал мах гэж яриад байдсан шүү дээ. Тэр шиг цусын нийлдэг. Цусын нийлдэг. Энэ цусын нийл нэгдэг нэг үсвэрлэр хоолойг нь одоо огтолдог тийм. Ингэж одоо гаргадаг. Хонь малыг гаргадаг юм юу вэ? За нэгдүгээрт, хоёрдугаарт нь мусульман хүмүүс ч манайхан ч мэдэх байх. Мөргөл үлдэхдээ өдөрт 5 удаа угаал үлддэг. Тэгэхээр чин одоо шиг ямар тэр үед крант тийм нэгдсэн усны систем байсан биш. Одоо явж байгаа тийм гол цөөрөм рүү орж угаал үлддэг ёс улсаа амьдрал дээр бол хамгийн их байсан байх нь л да. Гэтэл монголчууд болохоор гол нуурыг бохирдуулахгүй, усанд аль болох бохирдуулахгүй гэж ингэж ханддаг ард түмэн. Тэр утгаар энэ хоёр бол тэр жувэний тэргүүтээ түүхчдийн үзэж байгаагаар энэ бол жувэний ч одоо тухайн үеийн хүн шүү дээ, яг тухайн үеийн байдлыг харагдаж. Энэ бол мусульман хүмүүст нэлээд тийм бэрхшээлийг авч ирсэн. За энэ дээр одоо жишээ нь тэр жувэнийг хэлсэн нэг тохиолдол байна л да. Өгөөдөө цагаатаа хоёр тэр хар хорин хотын ойролцоо явж байсан чинь нэг мусульман хүн голын усанд ороод угаал үлдэж байхдаа таарсан. За тэгэнгүүт их засаг хуулийг ерөөсөө ингээд огт тийм зөрчидгүй хатуу сахиулахын юутай хүн учраас цагаатаа шууд газар дээр нь цаазал их засаг хууль байсан. Тэгэхэд өгөөдөө хаан бол энэ дээр бас нэлээд өршөөнгөө наантай цаантай хамтахын тулд те. За энэ хүнийг одоо хоёлын гисахан зугаалж явж байгаа юм чи энэ хүнийг одоо ингэж өнөөдөр шууд цааслаад явах бас хууль шүүхээр оруулъя. Тэгээд учрыг асууж өгч болъё. Маргааш болъё өнөөдөртөө хаач хоёрч. Тэгэнгүүт шөнө нөгөөдөө хан нөгөө хүний амийг аврахын тулд яг тэр хүний хүн явуулаад яг тэр хүн усанд орж байсан газарт нь зоос нэг мөнгөн зоос хаяулаад зоосоо гэсэн болгоч. Тэгээд нөгөө хүнд үг зааж өгөөлөд би ядуу хөө миний хөрөнгө бол ганц ширхэг зоос л байдаг. Би голоор гарч яваад тэр зоосоо унгаад тэр зоосоо хайж байсан ингээ хэлж. Тэгээ маргааш өглөө цагаатаа хан болохоор цагаатаа хан одоо шүүх хорлоор оруулсан тэр хүнийг тэгтэн тэр хүн яг нөгөө зааж өгсөн үгийг хэлсэн чинь цэрэг явуулаад үзүүлэхэд яг нөгөө хүний дүрсэлж байсан зоос нь гарч ирсэн учраас тэр хүний амь өршөөгдөж байсан. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хэдийгээр одоо зарим тохиолдолд ард түмний юг бэрхшээл учирч байсан ч гэсэн энэнийг бас өгөөдөө хааны бас тэр өршөөнгүү төв ухаанаар авах гэх гэдэг юм уу те. Энэ юугаар бол бас ингэж цагаатаа хааны тэр хатуу зарчим өгөөдөө хааны өршөөнгүү зарчим хоёр хэрхэн яг амьдрал дээр зөрчилгүйгээр хэрхэн нийлж ингэж байсан тэр юуг бол бас харуулж байгаа юм л да. Тэгэхээр бол энэ цагаатаа бол өөрөө энэ хуулийг бол Монголын эзэнт гүрэн даяарыг үндсэн хууль мэт сахиулах ийм ажлыг бол гүйцэтгсэн. Тийм учраас одоо ши монголчуудад хамгийн дургу Аль Зузжааны гэдэг хүний сурвалж байдаг л бас тэр үед бичсэн. Цагаатаа одоо энэс нь болоод нэлээд шүүмжилдэг л дээ исламын түүхчид тухайн үе. Нэлээд одоо цагаатаг шүүмжилсэн боловч хууль сахиулах тал дээр бол цагаатаа тийм ямар ч одоо хүний танил тал ах дүү тийм зарчмыг бол ерөөсөө огт барьдаг. Энэ дээр бол дээд зэргийн шудраг хүн байсан гэж бүр хуулийн дор амьдрал гэсэн зарчим. Хуулийн дор амьдрыг гэсэн. Тийм хүн. Тэгээд дээр нь цагаатаа хэрхэн тэр төрийн хүний тэр зарчим юуг одоо хэрхэн гэж баримталж байсан нэг жишээ нь тэр Чингис хааны юу цагаатаа хүн Мөтүгэн гэдэг Чингис хааны хамгийн хайртаач Бамян цайзын төлөөх тулдаанд амь өргөдсөн. Цагаатаа бас хамгийн хайртай хүү гэж. Тэгтэл тэр Мөтүгэнийг алагдсныг цагаатаа тэр үед байхгүй байсан. Тэгээд ирэнгүүт нь цагаатаа ирэнгүүт нь энийг яаж хэлэх үү гэдэг. Тэгээд хүүгээ асуухт нь ингэж аргалаа л байсан баг. Тэгж од нэг өдөр Чингис хаан одоо тэр үг хэлэхийн тулд хөвгүүдээ дуудаж байгаа. Одоо та нар ийм ч тийм ч миний үгнээс та нар гажиж байна. Тэ та нар намайг одоо эцгээ гэж бодохгүй байна. Тэ гэдэг ч юм ингэж одоо загнаж ихэлсэн чинь хамгийн түрүүнд цагаатаа би яг ямар юм дээр ингэж зөрчив тэ тэр жишээг нь та хэлээч гэд эцэгтэй хандаж хэлсэн. Асуусан. Тэгтэн Чингис хаан за тэгвэл чи миний тушаалыг яг дагж чадах уу? Миний хэлсэн үгийг хэлбэрэлт түгийлүүлж чадах уу? Чадна. Тэгвэл одоо чиний хөвгөн Мөтүгэн чинь бол нас орцсон сая тулдаанд алгадчихлаа. Тэгэхээр бол жаахан гол нь уйлж гашуудаж болохгүй гэж би чамд тушааж байна. Гэхдээ цагаадаг тэр юун дээр жувэний дээр бич орол дотор нь тэр гашуудлын те түүмэр одоо зөвхөн цагаадаан дотор биш дайн дэлхийг түүмэрдэх хэмжээгээр асаж байсан ч гэсэн цагаадаа огт тэгж юу яахсан гоо
сэтгэлээ бариад огт тийм илүү хөдөл үзүүлсэнгүй тэр хуралдаа маягийн нэг зөвлөгөө маягийн байгаа шүү дээ. Тэрэн дээр яг асуудлыг хэлэлцэж дуусаад тэгж явахдаа бүр ингээд арган тасраад ирэнгүүт нэг түр гадаалах зөвшөөрөл хүсээд тэгээд түр гадаа гарч байгаад өөлж ингэж яаж гашуудж байгаа дотор нонгохоор буцаж орж ирж байсан гэж. Тэгэхээр энэ бол одоо цагаатан хэрхэн зарчимч хүн бэ гэдгийг л харуулад байгаа ийм хэрэг. Тэгэхээр цагаатан энэ юу бол хамгийн гайхалтай нь хэдийгээр ингэж хүмүүсийн ялангуяа ислам мусульман шашинт иргэдийг одоо ингэж эрх ашгийг хөндөж байсан ч гэсэн цагаатан үед бол хинч зөрчөөгүй энийг зөрчих их засаг хуулийг зөрчих тийм зүрхтэй хүнж гараагүй энэ бол цагаатан одоо тэр үйл ажиллагаа юм а гэдгийг бол тэр үед нэмдэрч байсан. Тэр Жувени Адмын түүний дараахан дараах үеийн аршид эдийн нар бол хэлчихсэн ийм байдаг. Тийм учраас бол цагаатаа бол ерөөсөө яг бидний ойлголтоор бол тийм маш зарчимч, маш хатуу одоо төмөр мэттэй ийм хатуу тэгээд төрийн зүтгэлтэн. Тэгээд хатуу гэдэг нь хатуу сэтгэлтэй гэсэн үг биш зүгээр хууль хэрэгжүүлэх талдаа ийм маш хатуу хүн гэдгийг л одоо энэ дээр бүх сурвалжууд бол энэ дээр хэлээд байгаа юм. Тэгэхээр бол бид бас цагаатаа хааны талаар бас энэ зүйлийг одоо бидний бол бас энэ ягаад ч хүмүүс тогтцсон энийг шинжлэх ухаанд парадигм гэж нэрлэдэг. Энийг бол бас авч хаях хэрэгтэй л гэж би бодоод байна.